Зарим үзэгч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр манай студид өнөөдөр бид Бурхны шашин ба нийгмийн ёс суртахуун гэсэн энэхүү ерөнхий сэдвийн хүрээнд ярилцахаар гавж нямсан буугааг өрсөн юм аа. Тэгээ бидний урилгыг бас хүлээн авч хүрэлцэн ирсэн тань талархснаа илэрхийлж байна. За баярлалаа. За тэгэхээр ярилцах байгаа сэдв маань бол бас ерөнхийдөө таны бас ерөнхийдөө ярьдаг юм сэдвийн хүрээнд бид нар ярих гэж байна. За таныг бол маш олон одоо бас үзэгчд сонсогчд хүмүүс бол энэ яриагч бол мэднэ. Гэхдээ бас миний зүгээс сонирхож хэдэн зүйлийг бас асууя гэж бодсон юм. Одоо энэ Бурхны шашин, за буддын шашныг монголчуудын одоо уламжлалт шашин гэж байгаа. Гэхдээ бид нар яг хэлбэр талаас нь илүү шүтээд байгаа юм шиг. Яг тэр нэг утга агуулгыг нь хүн өөрөө зүв байх гэдэг тэр утга агуулгыг нь хэр зэрэг бас нийгэм маань ойлгож мэдж байгаа юм болоо. Энэ талаар таныг бас их тийм соён гэрүүлэх юм ажил хийдэг гэж ингэж ойлгодог. Тэгэхээр энэ дээр та ямар одоо бодолтой байна те? За. Тэгэхээр уламжлалт шашин гэхээр Бурхны шашин да. Бурхны уламж шашин гэдэг нэрийг бол гарцаагүй аавна л да. Хүртэн яад вэ гэхээр их хаадын үеэс эхлээ тэрнээс ч өмнө Монгол Бурхны шашин заны ялангуяа мөн хааны үеэс бол төрийн шашин болцсон гэдэг нь түүхэн баримтуудаар археологийн хатуу олдроор нотлогдож байна. За тэрийг үл тооцоод бидний үе, бидний хөвгөд ах үе ч юм уу эмээ өвөө гэхэд л монголчууд 100% Бурхны шашинтай байсан. Тэгэхээр энэ уламжлал шашин хийгээд нийгмийн ёс суртахуун хоёрын хооронд ямар уялдаа холбоо байна вэ гэхээр энэ ганцхан Монголын жишээ биш л дээ. Дэлхийн улс гүрэн болгонд ер нь нэг ийм би одоо нэг онцтой биш ч гэж магадгүй зүрл авъя л та. За манай Монголын бидний шашин энэ гээл те. Бидний итгэл үнэмшлийн тэр улсын хол тэр гээл тэгэл тэдний бурхан манай бурхан гээл манай бурхан илүү хүчтэй ч гэдэг юм уу. Тэдний бурхан илүү хүчтэй ч гэдэг юм уу. Нэг ийм хүүхдээ шиг манай аав хүчтэй тэрний аав хүчтэй гэдэг шиг нэг ийм маргаан шиг зүйл биш юм л да. Биенийг давж гарах гэсэн нэг юм ид шидэ. Манай бурхан илүү далдын хүчтэй бороо оруулдаг юу яадаг бүр ертөнцийг бүтээсэн ч гэдэг юм уу юм биш. Ерөөсө ямар ч улсын өөрийн уламжлал шашин гэдэг маань тэр улс иргэддээ тийм ээ сүсгтнүүддээ улс гүрнийхээ нийгэмд тэр нэг бороог нь оруулж өгдөг ч юм уу тийм ээ далдын ид шидийн ашиг тусыг өгдөг гэхээсээ илүүтэйгээр магадгүй тийм тус байдаг гэж магадгүй юм үгүй ч магадгүй юм. Тэрнээс илүүтэйгээр улс гүрний өөрийнх нь уламж шашин ямар үүрэгтэй нэг чухал үүрэг нь юу байт юм бэ гэхээр тухайн улс гүрнийхээ нийгмийн ёс суртахууныг баригч нь байдаг. Нийгмийн ёс суртахуун хүмүүсийн эрхэмлийн эрэм яагаад зөв байх ёстой, яагаад буруу байх ёстой гэдгийг ямар ч улс хамаагүй якут байж болно. Амазон мөрөнд байдаг, шугууд байдаг, нэг омгийнхан ч байж болно тийм ээ. Тэр нь монотеизм байж болно, политеизм байж болно. Тэгвэл буддизм шиг одоо тэнгэргүй үзэл тийм ээ үүсгэгч эзнийг үүсгэгч байж болно. Да юутай ч гэсэн гэхдээ тэрний онлоос нь гадна, ид шидээс гадна гол үүрэг нь бол за буруу юм хийх ёсгүй. Зөв юм хийх ёстой гэсэн ерөнхийд нь одоо яг бас алдаж ерөнхийдөө л ихтэй шашин гэдэг маань ганцхан ихтгэл юу далдын сүсэг гэхээсээ илүүтэйгээр түлхүү биднэрт эрэм бөгдөг. Үнэт зүйлсийг өгдөг. Их хүчтэй зүйл шүү дээ. Одоо нэг жишээл авъя л да хамаагүй өвлийн дүн өвлөөр л зүгээр л машин унаал алтан овооч гэдэг юм уу шилийн юу ч байт юм хэдэн мянган километр явуулдаг. Юуны хүч юм бэ гэхээр итгэл үнэмшлийн хүч. Тэгэхээр энэ хүч маань цаашаага бидний зөв хийх ёстой, буруу хийх ёстой гэдэг хүчтэй нөлөөлж байх ёстой. Бүх улсуудын жишээн дээр барууны улсууд, Америк ч байт юм уу те хөгжингүү улсууд эдгээр бүх хүмүүс бүгдээрээ жишээлбэл христийн шатаа болох албатай биш ч гэсэн тэр улсын зөнх ерөнхийдөө уламжлал үнэт зүйлс нь энэ зүтгэл нь бол тэр хүн өөрөө анзаарсан ч анзаарсан ч шашнаар дамжиж ирсэн юм уу гэр бүлийн төвшөнд магадгүй яг шашин гэдэг пайд саяг нь үргэлж хадаатай биш ч гэсэн ерөнхий мессеж юм ч юм уу яваад ах жишээтэй. Тэгэхээр монголчууд ч гэсэн энийг л анзаармаар байгаа. Нэг ид шидээр авруулах гэсээ илүүтэйгээр яагаад монголчуудад бурхны шашин үнэтэй юм бэ гэх юм бол бидний нийтлэг ёс суртахуун зөв байх гэдгийг чиглүүлэгч нь байх ёстой юм аа. Тэгвэл яагаад чиглүүлж чадахгүй байгаа вэ
гэж магадгүй асууж магадгүй л дээ. Энэ бол бас одоо энэ түүхэн үйл явдал шүү дээ. Талаа жилийн өмнө энэ институцийг бүхэлд нь юучгүй устгацсан. За мэдээж юучгүй жилж болохгүй байх л та. Зөнх хамгийн том сургуулиудыг нь устгаа хийсэн. Өчигдөрхөн гэхэл одоо Монголын хэлмэгдэгчдэд одоо хүн төлөвлөж юм өдөр болж өнгөрлөө. Энэ хэлмэгдэл гэдэг чинь яг энэ агуулгатай шууд холбоотой биш ч гэсэн хэлмэглэж нэрлэгч баг нэршлийн үед энэ буруу гэдгээ мэдсээр хийж орог сольчмаар юм л да. Сольчмаар. Одоо аль биес нэршлэн болцсон л яваад байгаа болохоор болох хэрэгтэй хэрэглээд байна уу гэдэг. Өмнө ямар хүн санал болгосныг мэдэхгүй. Миний яг үнсэн бол гэхдээ энэ Баабар хэлсэн шүү. Хэлмэгдүүл гэдэг маань утгагүй нэр. Хэлмэгдүүл гэдэг маань яа гэм байгаа. Энэ хүнийг зохих гэж байгаа өөрөө чинь андуураа зохичих юм бол хэлмэгдүүлчлээ гэж хэлнэ. Тэгтэл тэр 20 мянган ламыг бол андуураагүй байхгүй. Бодлоготойгоор, тооцоололтойгоор, бэлтгэлтэйгээр тэдгээрийн ямар хариу хамаар үл хамааран ерөөсө геноцид гэдэг тийм үү болоор нь хөнөөх бодлого. Тэгэхээр энэний үр дүнд тэгээ 60 70 жилийн турш бодлогоор тайз дэлгэцийн бүтээлч гэдэг юм. Ингэсний дараагаар буддизм одоо ийм болцсон юм аа. Ийм бол. За гэхдээ зүгээр прагматик хандах хэрэгтэй тийм. Өнөөдөр үнэхээр болж бүтэхгүй байгаа бүх юмны суурь нь бол өнөөдөр Монгол ёс суртахууны дараатал. Энийг бол би их үнэн гэж бодож байна. Их үнэн гэж бодож байна. Хичнээн хууль хатуу байлаа гэд авилгал гэмт хэрэг байхгүй болдог юм байна. Хүнээс өөрөөс л болоод байна. Хүнээс өөрөөс болж байна. Мэдээж хуулиас хамаарах зүйл байна л да. Гэхдээ жишээлбэл хулгай хийхгүй гэдгийг хууль зохицуулнахээс илүүтэйгээр наад түний хүмүүжил хөдөлгөөн зохицуулдаг. Тэгэхээр хүмүүс их өндөр суртахуунтай болчвол явж хууль хэрэггүй болчих юм шүү баг. Тэгэл байх л та. Тийм. Практикаар боломжгүй байх л та. Тэгээ хуульч бол тэгж ярьж байсан. Онлайн хувьд боломжтой гэж. Тий деважингийн орон болчихлоо л та. Хүмүүс гэгэрчих юм байна. Гэтэ зүгээр одоо бидний бодит байгаа байдал дээр болж утггүй байгаа бүх юмны суурь нь тийм ээ. Авилгалж байлаа гэсэн, замын түгж ярьж байлаа гэсэн, утаа тоосч байлаа гэсэн ёс суртахуун. Эний дороотл байна. Тэгэхээр энэ ёс суртахууныг нэг ухаантай хүн 2 3 жилийн дотор зохиочдөг зүйл биш л дээ. Энэ бол уламжлал, дадал, зуршил, заншлын хүрээнд, соёлын хүрээнд. Гэхдээ тэр нь бол мухраар биш. Жишээлбэл буддизм гэдэг бол маш гүнзгий ёс суртахууны тайлбар, тийм ээ, олон этик онолооттой. Тэгэхээр энэ болгоныг нь тайлж мэдэж байж бусдад хүрхийн гол үүргийг бол өнөөдөр бурхны хүлээх ёстой. Хэдийгээр 70 жилийн өмнө юу ч үгүй хэлмэгдэж гар хөл бүхий юмад хайруулж устгагдсан ч гэсэн одоо бид нар ашиглаж болох одоо багжууд түүл Монгол буддизмыг маш богино хугацаанд сэргиэх хэрэгтэй. Бид нар юуг ашиглах вэ гэж бодох юм бол хамгийн бодит багч нь бол бурхны шин. Ингэснээрээ би жишээлбэл христийн шашин бусдын ёс суртахуунд одоо эргээр нөлөөлдөг гэдгийг үүсгэегүй. Нөлөөлдөг. Гэхдээ Монголын жишээн дээр хүн амын 50-аас илүү хувь нь өөрийгөө шашин шүтлэгтэй хүмүүсийн 80 орчим хувь нь өөрийгөө бурхны шинтэн гэж үздэг энэ тохиолдолд. Тэр 200 магадгүй 1000 км чамаагүй тэнд очиж мөргөн яа нэг хэд яваад байдаг. Энэ хүмүүс тэгж мөргөж хариуцнахээс илүүтэйгээр буддизм өөрийнх нь номлыг таньж мэдэж агуулга руу өөрөө анхныхаа сул нэрэлсэн юм агуулга руу орох. Тэгэхээр энэ дээр бол юу гэдэм бэ бид нар одоо ингээд засгийн газар ч байт юм уу юу ч байт ингээд Монгол орны хөгжил хүн бодлогод болгонд л өөрийн бодол байгаа. Ингүүл гоё болчихно шийдлүүд. Би лам хуурах хүний хувьд ч юм уу сүүлийн одоо 10 хэдэн жилийн туршийн цэвэр ёс суртахууны чиглэлийн хичээлүүдийг орж байгаа хүний хувьд тийм үү андуурч магадгүй тийм миний л гарц бол Монголыг хямралаас гаргах маш шууд үнэн гарц бол ёс суртахуун. Одоо би дөнгөсөө энэ үүдэнд ном уншчаалаа дефактогийн жаргал сайхангаа. Гэхдээ явж тэгэл ийм бүх маш эдийн засгийн ч юм уу тэрний өмнө засаглалын хямрал байлаа одоо санхүүгийн хямрал эний суурь нь бол тэгэл нөгөө л авилгал хэл авах гэл нөгөө л ёс суртахуун ёс суртахуун. Тэгэхээр энийг дүрм зурчим гэхээс илүүтэйгээр альч намд нь магадгүй янз бүрийн хүмүүс байгаа тийм ээ. Тэгэхээр нийтээрээ зөв сайн болох ёс суртахууны энэ дээр л дор бүрнээ ач холбогдол өгөх хэрэгтэй байна. Энийхтэй анзаарч эхэлж гинэ гэж би бодоод л байгаа. Одоо жишээл 20 жилийн өмнө Улаанбаатар хотод утаа байсан. Нилээх ус. Гэхдээ хүмүүс яваалаа. Тэгээд одоо бол үхээс наагур болж байгаа болохоор
амтаа болгон ярьж штеп. Тэр шиг ёс суртахууны доройтол явсаар агаад бүр нэг ёроолдоо тулах тийм ээ. Одоо болио тавина. Энэ ёс суртахуун ямар үнэтэй юм бэ гэдгийг сайн бид нэг ухаарах цаг нь уул нь болчихж байгаа болов уу гэж бодоод байгаа. Болж байгаа болов уу гэж бодоо. Тэгэхээр нэгэн түрүү хэллээ бурхны шин үүрэг хариуцлага хүлээх ёстой. Энэ үүрэг хариуцлага хүрээнд лам хуургууд тэгээд мөн л одоо нэг ид шидэхээс илүүтэйгээр ойлгож мэдэж ариусгах тийм ээ. Энэ их чухал. Тэгэхээр энэ чиглэлүүдээр түлхүү үйл ажиллагаа явуулах юм бол анх битэрийн нөгөө гол сэдв болсон бурхны шишин ба нийгмийн ёс суртахуун энэ хоёрын холбоосыг шууд нөлөөлөх чадвар нь сая илэрч харж ирэх ёстой. Тэгээд энэ бурхны сургаалч байт юм үгүй бол ер нь ёс суртахуун гэдэг хүнд суулгаж зааж ер нь болд юм уу болдгүй юм хэм бол энэ асуултыг хэрвээ надаас асуул энэ надаа юу шиг сонсогч байна вэ гэхээр жишээлбэл боксing багшаас хүн боксыг сургаж болох юм уу гэж асууж байгаа юм шиг л сонсогч байна. Энэ бол гарцаагүй сурдаг зүйл. Энэ бол даддаг зүйл, хөгждөг зүйл, суудаг зүйл. Актив мэдээж сонирхолгүй очихгүй байгаа юм бол хэзээ сурахгүй. Хийхгүй байгаа л хэзээ сурахгүй. Шав бэлэн болж иж багш бэлэн болно. Санаа нь байх юм бол тий. Яг нь шав бэлэн болж иж багш бэлэн бол багш бэлээ гэдэг утга байдаг тий. Тэгэхээр нөгөө талаас яг олон талтай л да буддизмын одоо нэг хит шашинлыг юм ярьж л да яг ингээд бурхны шин ингээд айлуудын хаалга тогшоол явдаггүй. Уул нь бас ер нь хориотой гэж болохгүй гэдэг. Гэхдээ үнэхээр тэр сонсож ойлгох хүн байгаа бол тогшиж үгс байдаг л. Тогшин шашин бүр үсэгүйс нь ч гэхдээ тэр нь үнэхээр нэг юм жоохон хаалттай байгаа байхгүй. Тэгээд ойлгож мэдээ тэр хүн ёс суртахууныг ойлгоод хэрэгжүүлж чадах нь үнэн тэрийг тийм чадал байгааг хэрэг багш анзаарч харж чадах юм бол ийм тохиолдолд л гэж хэлж байгаа. Одоо шууд масс руу тэр чигтээ ингээл манад л явал аврагдмаар гэж бурхны шийдэж ярьдаг л дээ. Энэ ёс суртахууны доройтол гэдэг асуудал олон тавтан хөндөөл байх. Энийг бид нэр дор бүрнээ мэдэх хэрэгтэй. Би танаас нэг асуулт асуух гэсэн. Энэ Европын орнууд бол одоо сүүлийн жилүүдэд их тийм буддын одоо шашинлуу ингээд нэлээд орж байна гэсэн юм мэдээлүүд их яваад байгаа. За Европын орнуудыг бол бид нар бүгдээрээ сайн мэднэ. Эд материаллык талын хувьд бол нэлээд ингээд хангагдчихсан. За тэгээд бид нар бол одоо оюун санааны тийм одоо нэг ад жаргал энэ гэдэг юм бол нэлээд гэж хайж байгаа. За энэ утгаараа бол энэ рүү орж ийна гэж ингэж тайлбарлсан шинжээч судлаачд бол байдаг. За тэгвэл манай дээр ингээд аваад үзлээр эдийн засгийн нөхцөл байдлын хувьд бол бас за яг хаа тодорхой түвшинс ингээд дээшлээд явж байна. Тэгэхдээ буддын бас ингээд шашны бас зарим ном нийтлүүдийг уншиж байхад бол нөгөө гуйлагчны хөлт гэгэрдэггүй гэж ингэж ярьдаг. Тэг мянган одоо гуйлагчны хөлт гараад явхад тэр дунд нэг гэгэрл бий гэдэг ч юм уу. Гэгэрхстийн одоо тэр түүхийг аваад үзлээр дандаа хааны аг одоо язгууртан гаралтай байдаг ч юм уу. Тэгэхээр эдийн засаг ёс суртахуун гэдэг энэ хоёр асуудал маань хоорондоо яалчгүй харилцсан уялдаа холбоотой юм шиг л зөв миний хувьд бодогдоод байгаа. Та энэ дээр ямар зүйл байна? Үгүй яг бас яг тэгж нэг бодлыг хэлж болохгүй л те. Гуйлагч хүн гэгэрхгүй гэх юм бол гуйлагч атлаа гэгэрсэн түүхүүд асар олон. Асар олон нэгт. Хоёрт ер нь яг лам хуурга болоод явна гэдэг маань бол гуйлагч мэт байх л ёстой л доо. Тэрний замыг сонгож байгаас ялгаагүй бадар барин гэж хэлдэг шүү дээ. Бадарчин гэж ярьдаг. Бадар барих тийм бадарч одоо өөрийн хувцсгүй илүү зүйлгүй зөвхөн хамгийн олыг зал өөрөөр бол хорвоог орхиж тийм ээ түүнээс одоо өөрийнхөө сэтгэлийг татаж өөр гэгэрл гэдэг юм руу явсан гэдгийг одоо гадаад илэрсэн ихэд ладаглаа тэр төвшөнд илэрх хэрэгтэй байдаг болохоор гэхдээ зүгээр нэг ийм л юм хит ядуу гэх юм уу та байгаа болвол гэгэрч болохгүй зүгээр философи за бурхны шинэ орхи зүгээр философиг бодох гэдэг бодол маань бол ер нь бас хэрэгцээ тодорхой хэмжээнд хангагдсан үед гарч ирэх маяг бол их түгээмэл л дээ. Яг үгэрчэлвэл яг өнөөдөр би хүүхэд өвдөж байгаа талахгүй байгаа энэ тохиолдолд гэгэрхч би ерөөс ер нь юу вэ? Би яах ёстой вэ? Амьдрал юу вэ гэдэг энийг хэрэгцүүлэх тийм чөлөө гарахгүй л дээ. Чөлөө гарахгүй. Би яг одоо хурдан л нэг талах хурдан нэг нүүрс төлөө олё доо гэд ингээд зүтгэж явж байгаа болохоор
амьдралын нэг зорилго байгаа да үнэт зүйлс гэж хэлээд нь зорилго би ингээл эний төлөө л амьдарч миний хамгийн эрхэм зүйл инэ гэдэг. Хамгийн эрхэм зүйл нь одоогийн байдлаар тэр нэг хөр үнэхээр гэр нь хүтэн байгаа бол нүүрс ч юм хэрэгтэй шүү дээ. Бид нар одоо ингэчүүл өөрөө жишээл би ч байт юм аа. Инкэнс бид нар бүхэн тодорхой. Нэг ингээд энэ амьдралдаа нэг ингээд л эдгээр болгоныг би аваад юм уу бүтээгээ ч юм ингээд явандаа ингүүл болчондоо гэсэн тэр зорилгууд маань юу гэдэг юм. За дөрөв байшин ч гэдэм үү 100 200 м квадрат 150 м квадрат хуулийн даа. Ийм байшинтай болоо тийм орон сууцтай тийм тогтмол орлоготой. За ингэчүүл би нэг монголчууд хүмүүс яриад байдаг шүү дээ. Бусдаас тутахгүй ч гэх юм нэг ийм болчул гээл энэ төлөө бид явсараагаал амьдрал дуусгах маяг. Тэгтэл магадгүй энэ хідээний олцсон хүмүүс өгөөл энийг олчлоо гэхэд за одоо болцсон уу гэтэл одоо цаана дахиад зориглож байт юм уу? Тэгвэл одоо амьдралын утга учир гэсэн бодол сая төрж эхлэх маягтай байж магадгүй л. Тэгээ энэ дээр ихтэй би нэг мэдэмхрээд байх хайшин ахтай зүгээр ингэж чих юм бол одоо ер нь амьдрал үн цэн юу юм? Миний эдийн хүртэл зүтгэсэн зүйл маань надад байна. Тэглээгээд би аз жаргалтай босноо ч гэдэм юм уу? Одоо надад үнэт зүйл юу байх вэ гэх юм бол дахиад үнийг баяжуулах амьдралыг агуулга нэмэх би юу яах хэвээр гоё цуглуулгатай пянцны цуглуулгатай ийм юм дахиад өөр зорилгыг бий болгоод байгаа юм л да өөр зорилгыг. Тэгэхээр ер нь үе үеийн сэтгэгч нар хүн төрөлхтний түгэнд үе үеийн сэтгэгч нар ерөөсөө энэ амьдралыг агуулгаар баяжуулах илүү үнэт зүйлс бий болохын төлөө байх ёстой гэж л итгэж итгүүлэх гэж оролдож байна. Энэ их орн байгаа шүү. Андын журам байгаа шүү. Баяжуулаад байгаа байхгүй бидний агуулгыг андын журам байгаа шүү. Бусдад туслах хэрэгтэй шүү. Юу байдیں۔ Тийм ээ. Ийм бол одоо жишээлбэл хамгийн захын жишээн дээр л одоо агуулгаас бүрлгажаа явчлаа. Ихтэй ярьчаа да. Нэг үйлдвэр байлаа гэж бодох тийм ээ. Одоо бид нар нэг байгууллагын үнэт зүйлсгээ яриад байна шүү дээ. Тэр байгууллага байж байгаа агуулга нь илүү томоор тавих юм бол илүү багталтай л болох гэдэг байгаа байхгүй. Зүгээр л нэг цэвэр ус үйлдвэрлэл байдаг. Тэрнээсээ би ашиг олдог мөнгө олдог биш. Бид нэр Монгол хүн болон эрүүл байхын төлөө жишээл хожир тусны үг шүү дээ тийм ээ. Монгол хүн болгон эрүүл. Энд чинь том агуулга байна. Эрүүл байхын тулд бид нэр ингэдэг юм. Энэ ажил хийж байгаа хүн ч гэсэн урам зоригтой агуулга нь том. Яг тэрнтэй ижилхэн амьдрал ийм агуулга байх ёстой гэдгийг л энэ философи юм уу? Үгүй л шашнууд нүгдэг баг. За түүнээс биш жишээлбэл нэг хөвгүүн ч юм уу охин найз охиндоо ч юм банд хаягдлаа шууд амиа орлоо. Агуулга ядуу байгаа гэж. Тэрэнд хаягдал надаа ямар ч өөр цан нүд зүйлүүлдэг байхгүй болчих биш. Тэрний цан ижи хаа байгаа, түүний хайр байгаа, улс орны эрхэм зорилго байгаа. Гэхдээ би дүүгээ юу болохыг харна, юу том зорилго их байхынхаа хэрээр саадыг давах, тийм ээ, бүдэрлэж босоод ирэх, түүний төлөө тэмүүлэх хэн зорилго, эрхэмлэл аль нь одоо баяжих ёстой л. Тэгтэл бид нар хит энэ материалын зүйлс эд өглөгт амьдралын гол агуулгыг шингээчих юм бол өдөл мөнгө л болчиход тийм шүү. Тэгэх юм бол нөгөө ёс суртахуунд ямар ч орон зай үлдэхгүй шүү. Орон зай үлдэхгүй шүү. Тэгээд асуудал энд байна тийм лам хүнийхээ хувьд жишээл би одоо өөрөөс бодоод бурхан Будда ямар ч эд шидгүй. Бурхан Буддад мөргөд залбирлаа гэд надаа ямар ч сайн мэрдгүү байсан ч гэсэн хамаагүй би бурхан Буддад мөргөнө. Яагаад вэ гэхээр би яагаад бурхан Буддад мөргөж байгаа гэхээр бурхан Будда болвол муу сэтгэлийг ялд дийлж чадсан гэдэг л надад багтмаар сонсогдоод байгаа. Яг бидэнтэй ижлэх юм анаасаа юм ид шидтэй яадаг ертөнцийг бүтээсэн тийм бурхны шин байхгүй гэж үзсэн. Бид нар шиг нэг хүн би муухай сэтгэл муухай юм. Өөрийгөө ялж чадсан. Оо тийм би амин хөө хичээх хүслийг ялан дил. Би бодийн сэтгэл буюу хамаг амтны тус бүхний энэ насаа зориулъя гэж ингэж зүтгэж хүний хурц болох ёс суртахууны хамгийн тэр дээд би өөртөө сэтгэлийн хэр болгоныг арилгаж чадсан гэдэг нь надад хамгийн их бахархмаар хүндлэмээр бишрмээр санагдав. Магадгүй бурхан Будда тэгээгүй байлаа ч гэсэн би тэрэнд итгэхийг боддог. Гэхдээ би байдаг гэдэг онлын үүднээс бол буддизм үнийгээ баталдаг л да. Тэгэхээр буддизмын үнэт зүйл нь тэр байх. Мөнгө төгрөг юу биш ерөөсөө сэтгэл ариун байх. Гэгээрэл хариуцл гэдэг нь хамгийн үнэт зүйл шүү. Тэрнээс ч илүү эрхэм дээд нь бол гэгэрлээс ч илүү дээд байдаг зүйл нь бол бусдад аз жаргалыг өгөх.
нэгүсэнгүйс гэж хэлдэг. Тэгэхээр энэ мэтийн зүйлүүдийг өөрчлөн сонирхуулаад хэлэхэд одоо модохгүй энэ даваа гарагт 12-ны даваа гарагт Жавзан дам төв дээр бид нэр сургалтаа эхэлж байгаа. Энэ одоо анх эхэлж байгаа зүйл биш л дээ. Сүүлийн 6 жилийн турш бид нар тогтмол 7 хоногийн 7 өдрийн турш зарим өдөр 2-3 хичээлтэй анхын шатуун 3 дугаар 4 дугаар тодорхой бяцлаглалын хичээлүүд гэл ийм хичээлүүдийг хүн төлбөргүй бид нар явуулсан 5-6 дахь жилдээ. Үндэ бид нар гээд ёс суртахуун үнэтэй цэнтэй байгааг бол бид нар англиар сурах хэрэгтэй. Гэхдээ өнөөдөр Монголд үр хүүхэд тань англиар сурах хэрэгтэй юу? Жимд явах хэрэгтэй. Гэхдээ үр хүүхэд нь ёс суртахуунтай байна гэдэг маань хамгийн эрсдэлгүй зам үр хүүхэдтэй өгч байгаа юм дэр. Би насан туршдаа хүүхдийнхээ дэргэд байж харж хандаж байна. Суур хүмүүжил гэж бас ярьдаг тийм ээ. Тэр хүүхдийн амьдрал тохиолдох асар их айдас, хүүдээс, аюулаас хамгаалж байгаа юм дэр. Асар их сэтгэл хангалуун, айдас, хүү, тайван, аз жаргалтай, магадгүй бусдад хүндлэгт ийм аз жаргалыг тойр бүр том утгаараа болох юм бол Монгол амьрлах ийм зүйлийг үр хүүхдэд хөрөнгө оруулалт их. Магадгүй тэхийн тулд өөрөө хүүхдэд зааварлах. Энэ читэй үздэг, хардаг, яадаг энэ эрэл хайгуулаасаа илүүтэйгээр би амьдралд яаж хандах ёстой. Яаж үе зүв байх, амар амгалан байх, тайтгарах. Би яаж бяцлах ёстой юм. Энэ болгоныг одоо магадгүй яриад байдаг да лам нар энийг ярихгүй байна, тайлбарлахгүй байна гэдэг. Би Монголын бурхан шишний төв гандан тэгшлээ хийдیں۔ Шав, лам хуурахгүй. Лам. Би олон нийтэд хандсан энэ ажлыг зөвхөн Жавзан дам бодох төвдөр 6 дахь жилдээ хийж байна. Тасралтгүй хийж байна. Тэгэхээр хүмүүс хэрвээ сонирхдаг болвол шүмжлэхээс өмнө хайхал юм бол байж л байдаг. Тэгэхээр энэ бол нэг л гандан тэгшлийн хэд дээр залуу бүддээс сургалт маш удаан үргэлжилж байна. Их олон уламжлал хамгаалах гэдэг олон газруудад бурхны шинж суурьсан ёс суртахуун бяцлал гэдэг хичээлүүд тогтмол хийж байгаа л. Одоо зүгээр ингээ хандлага ерөөхдөө харахаар аливаа ажил төрлөнд болохгүй бодохгүй ямарваа нэг одоо асуудал ингээ хандах гарахлаар ламд одоо очиж үзүүлдэг байдаг юм уу? Бурхан шашин одоо гандангаар явдаг байдаг юм уу? Өвчин зовлон тусахлаар ингээ аргагүй тэгэхээр ингээ явдаг. Нэг иймэрхүү бас нэг хандлага харагддаг. Гэтэл энэ цаана өнгөгээд харахаар ямар сэтгэлгээ байна вэ гэхээр би одоо ингээд энэ асуудал тулгарч байгаа учраас надад гаднаас хүн туслах болов гэсэн бас нэг тийм нэг юм аврагч байх болов гэсэн нэг тийм бас сэтгэл өнөмжл байгаа юм болов гэж. Гэтэл буддын бас зарим сургаал номнуудыг харахаар бүх асуудлын учир шалтгаан ерөнхийдөө та өөрөө л одоо дотоод сэтгэлээ засаж ариусч ингэж энэ бүхнийг хэлж завж чадна гэдэг ч юм уу нэг иймэрхүү утга агуулгадаад байгаа юм шиг санагдаад байна. Эндээс л таны хэлэх гээд байгаа санааг бас нэвтрүүлж ингэж ойлгож болох уу гэж асуух гээд байна л да. Тэглээ бурхны одоо хамгийн түгээмэл алдартай сургаалуудын нэг нь бол карма гэдэг мөлийн үр. Эндээс л тодорхой байна. Мөлийн үр хажуу талаас нь за нэг юм үг гэж бурхан будаагаар төвнөн довийн дунгуйс шагис мэслээ тэргүү тэнийг бадаг. Бурхад хүний нүгэл хилэнцгийг гараараа арччихгүй гэж үг байт. Тэгээд өөрийнхөө эрдмийг шууд юулээд хийчихгүй. Яад юм бэ гэхээр номол аргын цаа. Өөр ямар ч арга. Тэнгүүд явах хэсэг нь таны сонголт. Тэгэхээр хүн өөрөө ариусч байж одоо хамгийн түгээмэл 10 хар нүглийг төвчиж байж 10 цагаан буйныг хийж байж одоо 10 хар нүгэл цагаан гэхээр нэг шашны утгагүй юм шиг биш. Энэ бол хамгийн түгээмэл ёс суртахууны кодууд юм. Суур одоо юм уу тийм нөхцөлд 10 хар нүгэл хулгай хийхгүй гэж тэнд байна. Бусдыг хором эхлэхгүй гэж байна. Тэгэхээр ямар ч одоо улс үндэстнийг бол яг тэр тухайн үнд зүйл нь тэр ёс суртахуун бас авч явж байгаа юм шиг л ажиглагдаад байгаа юм л та. Тэгээ яг таны түрүүний ярьсан дээр бол энэ хүүхд залуучуудад за ер нь бас нийт масс гэсэн нэрлээд сонирхож байгаа хүмүүст бол хэрэгтэй юм байна гэж бодож байна. Тантай яаж холбогдох вэ? Энэ талаар бас дахиад нэг хэлээд өгвөл. Юу, надтай холбогдохтой бол маш манай төвийн сургалтанд сонирхсан хүмүүс тухлаг таатай орчинд бурхны шишний танилцуулга болоод гүнзгийрөөсөн шатны хичээлүүдийг үн төлбөргүй сонирх боломжтой. За бүр илүү гүнзгийрүүлэх бол бид энэ жилээс эхлээд 2 жилийн курс нээж байгаа. Тэр бол нэлээд сайн сургалт болно гэж бид нар бодож байна. Бүр төв төлнөөс эхлээл буддийн гүн ухааны хичээлүүдийг орно гэж бодож байгаа. Тийм тэгэхээр манай байр шил их юм бол алтчин бөмбөрийн замын уртаал 5 давхар шилэн ногоон байшин 3 4 дугаар давхар.
Тэгээд энэ даваа гаргийн 18 цаг 45 минутаас эхлээд сондоо тоотоо гаргууд даваа лав баасан гаргуудад анхан шат. За тэрний дараа 7 хоногоос мегмар пүрүү бям гаргуудад бол 2 дугаар шат. Тэрний дараа 7 хоногоос цаган зөрөөд 3 4 дугаар шат гээд эхэлж их баг. Тэгэхээр бас энэ цуугууд бас бурхны шинтэн хүн заавал байх. Ерөөс албатай биш. Ер нь бурхны шин юу вэ гэж сонирхож байгаа хүн. Магадгүй христийн шинтэн хүн ч гэсэн би ерөөсөө л энийг л сонсон өөрийн би сонсохгүй гэж ихэд харах биш. Би тэр хүн ухаант хүн тийм ээ. Харьцуулах ёстой, танин мэдэх ёстой. Исламын шашинч бай тийм үү, өрний философч бай тийм үү. Энэ болгоныг үзэж сонирхъя гэж бодож байгаа бол. Зүгээр манай төвд сүүлийн 2 жилд одоо залуучууд ер нь оролцож байгаа хүмүүс одоо эрс нэмэгдсэн л дээ. Тэгээ дээрээс их түгээмэл ажиглаж байгаа зүйл бол өөрөө чи хэлсэн үнэт зүйлийн эрэл хайгуул. Залуучууд тийм ээ. Ингээ яваад байна. Өөрсдийнх нь дотор нэг зүв сайн байх ёстой гэсэн нэг юм гал жижигхэн ч байсан байгаад байдаг. Тэгтэл магадгүй гадаа орчин юмс үзэгдэл тэрний эсрэгч юм шиг энийг унтраачих гэдэг. Тэгээ энийг нь салхинаас хамгаалах, магадгүй цучил нэмэх улам итгэлтэй ийм л болохоор миний зүв байх орлого маань зүв байлгүй яах вэ? Ийм байх ёстой гэж энийг зүгээр нэг юм мухар итгэл үнэмшил биш, онлын үднээс ч юм уу, зүй тогтлын үднээс тайлбарлаж ярьж ингэх ийм зүйлийг, ийм сургаалыг, ийм хүмүүсийг ч юм уу, ийм зүйлийг бас ирж хайж явт юм байна л да. Тэгэхээр манай төвд энэ сургалт энэ даваагаас эхэлж байна. За их баярлалаа. Тэгээ та бүхний цаашдын ажил үсэд, таны бас цаашдын ажил үсэд өндөр амжилтыг хүсье. Одоо энэ бас буянтай үсэг эхлүүлж байгаад бол бас их талархалтай хандмаар байна. Ягаад гэвэл нийгмийн оюун санааны энэ бас орон зай хоосон орон зай бас нэлээд их цэлиж байна гэж маш олон одоо нийтлэлчид судлаачд бол бичдэг шүү дээ. Тэгээ энэ дээр маш одоо энэ орон зайг нөхөх гол том одоо субъект нь бол буддын шишин байх юм а гэж бас олон санал нэгдэж байгаа. Тэгээ үүн дээр бол бас манай оюутан залуучууд за нийгмийн одоо бүхий л одоо сонирхож байгаа хүмүүс бол бас нямсан бууга авчтай бол очиж холбогдох юм сайхан боломжтой боллоо гэж эфирээр дуулгахад таатай байна тий. Тэгэхээр нямсан бууга жигээ ганцхан би заа тийм биш тэнд олон багш нар цааж байгаа. Тэрийг төлөөлж би энэ ярьж байгаа. Тэгээд заавал залуу хүн биш настай хүмүүс нэг ялангуяа ач гуйч цээгдээ сургаал ном яри тийм ээ гэж бодож байгаа бол хэрэгтэй хүүхдээ хүмүүжүүлэх ёстой. Энэ эрхэм үүрэг. За баярлалаа. Ингээд номын цагаан буян дэлгэрэх болтугай гэж энэ сайхан өрөөлөөр энэ хүн нэвтрүүлгийг өндөрлөё гэж бодож байна. Баярлалаа танд. За баярлалаа. За танай хамт олон ч гэсэн өндөр амжилт хүсье. Анхаарал хандуулсан эрхэм үзэгч та бүхэнд баярлалаа.